Өнөөдөр та бүхэнд өөрийнхөө яриаг өөрөө тохиолдсон хөөсний тухай түүхээс ярьж эхлэе гэж бодож байна. Хөөс ихээр гайхчих магадгүй юу хөөс юу вэ гэ тэ. Яг би 8 настай байхдаа одоогоос бараг 20 хэдэн жилийн өмнө аав ээжтэйгээ далайн ээж зах руу хүнсээ цуглуулах гэж явж байсан. Тэгэхэд бол өвлийн маш хүйтэн өдөр байсан. Тухайн үед модонд орж исэн ногоон акцент машинаараа бид нэр яваад аав ээж хоёр манд дэлгүүрлөө мэдээж хүнсээ цуглуулах гэж орсон. Тэгээд би машин дотроо хөгжмөө сонсоод өвлийн тэр хүүтний үйл ажраад сайхан хүлээгээ зогсож исэн. Гэтэл яг миний хайжууд яг надтай ч цуг гэмээр нэг 8 настай охин өвлийн тэр хаарууданд малгайгүй, биелэггүй. Тэгээд бээрсэн тэр гараараа жоохон дүүгээ тэрвэрсэн зогсож исэн. Тэг би хиндэ ч анзаарсангүй энд нэг бас жоохон хэцүү охин зогсож байна да гэж хөгжмөө сонсоод байжсэн. Гэтэл 20 минут өнгөрлөө, 30 минут өнгөрлөө. Тэр охин бүр үнэхээр тэнд зүгээр ч зогсоогүй. Хүмүүсээс гуйлгагүйгаад, мөнгө гуйгаад, ууггүй ингэж явж байсан. Ихэнх хүмүүс өнгөрч исэн хүмүүс тэр охиныг төвшөөсөн маягтай цаашаа гэд. Яг энэ мөчөд надад ямар сэтгэл төрсөн бэ гэхээр маш хүнд сэтгэл төрсөн. Өнөөдөр энэ охин энэ гадаа зогсоод өөрийнхөө тэр бяцхан нуруунд тэр хүнд ачааг үүрээд зогсож явах буруу юм юу хийсэн юм бэ? Харин би өнөөдөр энд дулаахан машин дотор зүгээр ингээд сайхан хөгжим сонсоод аав ээжигээ тор дүүр юм авчрахыг хүлээгээ зогсож явах би ямар гавь явуулсан юм бэ? Бид хоёрын ялгаа юу юм? Яагаад энэ ялгаа бий болсон юм? Гэдэгт маш их хүн дээр надад тухайн үед тусчихсан. Тэгээд одоо ингээд эргээд бодоход магадгүй энэ мөчөөс хойш миний амьдралын бүх ажил маань, мэрэгжил маань, нийгмийн судалгаа тэр тундаа энэ ялгаа юун дээр орж байгаа юм бэ гэдгийг ойлгоход зориулагдсан гэж би боддог. Тэгээд ч хөөсний тухай түүх маань өндөрлсөнгөө. Өнгөрсөн жил би банкнд ороод нэг гүйлгээ дээр хийх гэж явж байсан л та. Тэгсэн чинь яг ханан дээр энэ постэр тавигдсан байсан. Энэ пострыг хараад би бас л бодсон энэ хөөс үнэхээр дуусаагүй юм байна. Энэ зурган дээр юу гэсэн байгаа вэ гэхээр иргэн та өөрийн эд зүйлсээ хулгайн хэрэгээс урьдчилан сэргийлээ гэж үтсэн байна. Энд хулгайч гэж хэнийг харуулж ийнэ гэхээр энэ сэтгүүл зараад, богц зараад явж байгаа хүүхдийг бид нар өнөөдөр хэрэгтэн болгож хараад өнөөдөр амьдралын боломжтой ажил төрөл эрхэлж байгаа, кафед ороод цай уугаа сууж байгаа бид нар өөрөө өөрсдөө хамгаалах ийм сэрэмжлүүлэг улс орон даяар явсан. Энэ постэр бол зөвхөн энэ банкнд байгаагүй дараа нь кафе, ресторан, том дэлгүүр хаасаагүй байсан. Яг энэ постерын хажуугаар та бүхний хідэн яг өнгөрсөн бидний хідэн энийг анзаарахгүй өнгөрсөн бол тэгэхээр эндээс төрж байгаа асуулт нь юу вэ гэхээр энэ зурган дээр байгаа хүүхд чиг орой үеийн цагаар хүнд хөдөлмөр хийгээд хулгайчаараа дуудуулаад ингэж явах яагаад бид нар ийм нийгэмд байгаа юм бэ? Хоёрдугаарт нь бид нар яагаад энэ хүүхдүүдээсээ болгоомжлох ийм нийгэмд оршиж байгаа юм бэ гэж асууна. Ингээд туршаад үзлээ л дээ ихэнх хүмүүс юу гэж энд хариулт өгөхээр энэ хүүхдийн аав ээж нь бол буруутай. Энэ хүүхдээ аав ээж нь сайн яваагүй учраас энэ хүүхд өнөөдөр ингэж явж байна гэж хэлж байгаа. Энэ хүүхдийн аавыг магадгүй хэдүүлээ төрөө гэдээ аваад үзлээ л та. Төрөөг өнөөдөр бид нар юу гэж хэлдэг вэ гэхээр төрөө бол залах уу, төрөө бол бэлэнчилдэг, арх уудаг, ажил хийдгүү, магадгүй өдөөнөөс хот руу орж ирэхдээ ямар ч судалгаа тооцоогүй шууд ингэж орж ирсэн гэх мэт те янз бүрээр хэлдэг байж болно. Ингэж хэлснээрээ бид нар энэ хүнийг юу гэж дүгнэж ийнэ вэ гэхээр энэ хүн бол зөвхөн өөрөө өөрийнхөө хөөсөн дотор байгаа бусад нийгмийн өвчин зүйлээс ямар ч хамааралгүй хувь хүн өөрөө буруу учраас энэ хүн өнөөдөр муу байна гэж бид нар хэлж байгаа. Гэтэл өнөөдөр төрөө шиг мянга сая хүн тэр байтугай тэр бом хүн дэлхий дээр байгаа. Тэгээ эндээс бид нар юу гэж харж байна вэ гэхээр энэ төрөө ганцаараа сайн эсвэл муу учраас энэ хүүхдүүд өнөөдөр байгаа мó бид нарт ийм их ядуурл байгаа мó гэвэл үгүй. Эсвэргээрээ төрөө хэрэг жишээлбэл үнэхээр амжилттай хүн байлаа гэж хэдүүлээ бодъё л та. Үнэхээр сайн сайхан явж байгаа. Манай нийгэмд дийлэн хүмүүсийн доор байгаа хүмүүс шиг амжилттай явж байгаа хүмүүс. Тэгвэл бид нар энэ зөвхөн төрөө сайндаа гэж хэлэхгүй шүү дээ. Энэ манай нийгэм ямар нэгэн байдлаар амжилттай хүмүүсийг төрүүлдэг ийм хүчин зүйл бүхэн нийгэм байна гэж бид нар хэлнэ. Тэгэхээр эндээс дүгнэлт нь юу гэхээр бид нар энэ хүнийг хөөсөн дотор нь хараад өөртөө хөөсөн дотроосоо суугаад энэ бол зөвхөн хувь хүний гэж дүгнж болохгүй.
нэгэн тийм үзэгдэлт нийгэм даяараа байгаа учраас ямар нэгэн цаана буруу юм байна гэж харна. Тэгвэл энэ ядуурлын байдал одоо энэ төрөө шиг нөхцөл байдал Монгол ямар байгаа юм бэ? Цар хүрээнд бид нар төсөөлж исэн шиг байна уу? Өөр ээ нөө гэдгийг хэдүүлээ харъя те. Өнөөдөр Монголд нийт хүн амын 134 мянган хүн ядуу байна. Ядуу гэж юу гэсэн үг вэ гэхээр хүн амьдрахын тулд наад захын хэрэглээнийхээ хүнсний болон бусад хэрэглээ худалдаж авч чадахгүй байгаа. 2014-ний байдлаар 140 мянган төгрөгнөөс доош хэрэглээтэй хүмүүсийг бид нар ядуу гэж нэрлэж байгаа. Өнөөдөр Монголын нийт хүн амын 20% нь ядуу. Гэтэл 20%-аар дуусахгүй байна. Яасан бэ гэхээр хэрвээ бид нар тэр хэрэглээний түвшинг 146 мянгаыг 50 мянган төгрөгөөр жишээлбэл дэвшлүүлээ 196 мянган төгрөг болгоод үзэх юм бол хүн амын 40% нь ядуу гэдэг ангилд орох магадaltaй. Өөрөөр хэлбэл түрүүчийн 20%-аас дээш 20% нь дүнгийн дэнчигнээд арай гэж оршин тогтнож байгаа одоо эрсдэлтэй тогтворгүй бүлэг гэж авч үздэг. Тэгэхээр бидний нийт хүн амын 40% нь ийм эрсдэлтэй ядуурлалд өртөх магадaltaй хүмүүс байна. Ингээд ч дуусангүй. Бидний нийт хүн амын бүхэл бүтэн 80% нь сарын хэрэглээ 400 мянган төгрөгнөөс доош. Зөвхөн 20% нь 400 мянгаас дээш. 400 мянгаас дээш орлоготой 20% хүмүүс амьдралын баталгаатай янз бүрийн одоо үнийн өсөлт гарах ч юм уу болоход төдийлөн хамаарлах уу. Үлдсэн 80% нь бол ямар нэгэн байдлаар доошоо унахад маш бэлэн эрсдэлтэй юм байна. Дахиад нэг өөртөө авч үзье. Бид нар өнөөдөр хүмүүс өөрсдөө чадлаараа байх ёстой. Манай нийгэм бол тэгш сайхан эрх чөлөөтэй нийгэм гэж ярьдаг. Хэрвээ бид нар нийгмийг бүрэн тэгш гэж төгс гэж үзэх юм бол хуваарлалт юм байх ёстой те орлого баялагын хуваарлалт. Монгол ямар байгаа гэж бодож байна одоо өнөөдөр? Нийт хүн амын хамгийн дээд бүлэг буюу одоо хамгийн дээд 2 бүлэг нь нийлээд Монголын бүх баялаг одоо орлого хэрэглээний 70%-ийг дангаар эзэлдэг. Нөгөө үлдсэн 60% буюу 3 бүлэг нь нийлээд 30%-ийг эзэлдэг. Тэр дундаа хамгийн доод бүлгийн хүмүүс нь 7%-ийг эзэлдэг. Эндээс бид нарт орлогын энэ баялагын тэгшүүс байдал ямар газар авсан байгааг эндээс харж болно. Тэгэхээр бидний түрүүчийн хэлсэн энэ төрөө ганцаараа асуудалтай төрөө ийм гэж хэлж байгаа нь бид нар өөрсдөө маш хөөсөн дотроос дүгнж байна гэдгийг харуулж байна. Тэгвэл яагаад энэ байдал бий болсон юм бэ? Яагаад тэгвэл ийм олон хүн ядуурлалд өртсөн, бид нар ийм эрсдэлтэй. Яагаад ийм их тэгшүүс байдал нийгэмд бий болсон бэ гэдэг асуултыг бид нар хөөсөн дотроос харж гинөө, гаднаас харж гинөө гэдгийг харьцуулж үзье те. Хамгийн нийтлэг тохиолддог хариулт 3 хариултыг би та бүхэнд хэлье гэж бодож байна. Эхний хариулт нь угаасаа л хүн бол тэгш ус байдаг. Энэ бол хүний одоо зан чанараа гэж хэлдэг. Гэтэл яг үүний эсрэгээр дэлхийд дахинд бол Монголд хийсэн бүх судалгаагаар хүмүүс бараг дийлэнх нь төрөлхийн гэж хэлж болохоор тэгш байдлыг эрхэмлдэг. Хин ч хинээс ч утсан би энэс илүү сайхан байна, энэс дутуу байна гэж хэлдэггүй. Гэхдээ яг ямар тохиолдолд бид нар энэ тэгш ус байдал гэдэг юмыг зөвшөөрөөд ирдэг вэ гэхээр шударга ёс гэдэг ойлголтыг авч үзэхээрээ ингэж ойлгодог. Шударга ёс. Өөрөөр хэлбэл өнөөдөр төрөө надаас илүү бага ажилласан юм чинь бага цалин авах хэвээр. Би илүү их ажилласан юм чинь өндөр цалин авах хэвээр. Төрөө надаас бага ажиллаад би их ажиллачаад хоёулаа адилхан цалин тавьж болохгүй шүү дээ, тэ. Тэгэхээр энэ шударга биш. Гэхдээ харамсалтай нь бидний ойлгож байгаа шударга ёсны тухай ойлголт өөрөө үргэлж шударга байдгүй. Зүгээр л энгийн жишээ авъя. Энэтхэгт кастинг систем, тэ. Хүн амын дийлэнх нь зүгээр л бурхны толгооноос төрсөн гэж үзэж байгаа учраас маш баян байхыг зөвшөөрдөг. Дийлэнх нь зүгээр хөлнөөс төрсөн учраас ядуу байхыг зөвшөөрдөг. Энэ өөрөө шударга гэвэл үгүй. За хоёр дахь нийтлэг тайлбар. Ийм их ядуурл байгаа нь манай улс угаасаа л ядуу улс шүү дээ. Бид нар дүнгиж арай гэж одоо оршин тогтнож байгаа шүү дээ. Энэ бол маш буруу. Яагаад тэгэхээр бид нар өнөөдөр дунд орлоготой орн гэж тооцогддог. Дээрэс нь бидний эдийн засаг өнгөрсөн 10 хэдэн жилийн хугацаанд үргэлж өссөөр ирсэн. Үүнийг дагаад нийгмийн халамжийн зардал ч өссөн. Гэхдээ яг бидний түрүүчийн хэлсэн тэр төрөө болон түрүүчийн хэлсэн тэр 40% ядуучуудад энэ өсөлт хизээж хүртэхгүй байгаа. Тэгэхээр энэний цаана бас нэг шалтгаан байна гэдгийг харуулж болно. Дараагийн нэг жишээг авч үзье.
Өнөөдөр тэр ядууралд өрцөн байгаа хүмүүс залах уу юу? Тэр хүмүүс үнэхээр хичээхгүй байна уу гэдэг асуудал гарч ирнэ. Энийг харуулахын тулд би амжилттай яваа 2 хэдэн хүүхдүүдийн жишээг авъя л да. Сайхан нэлээд ярилцлага уншаад байж лаа. Facebook-ээр ч гэсэн нэлээд явж исэн. Harvard-д төгссөн, MIT төгссөн, одоос л сурж байгаа ийм мундаг хүүхдүүд байна гэд бүгдээрээ шеэрлдэг те. Үнэхээр мундаг хүүхдүүд. Энэ хүүхдүүдээс нэлээд олон ярилцлага авсан байлээ би бүгдийг уншиж утсан. Тэгээ таны амжилтын жор юу вэ? Та яаж ийм мундаг сургуульд илсвэ гэхэд ихэнх хүүхдүүд маань юу гэж хариулсан бэ гэхээр өөрийгөө дайчил. Эсвэл англи хэлээ маш сайн эзэмших гэж хэлсэн байсан. Энэ үнэхээр бахархуу шүү дээ, тийм биз дээ. Гэтэл хэдүүлээ энэ хүүхдүүдийн маш их амжилтын нууцыг том өргөн хүрээнээс нийгмийн бүхлээр нь авч үзье. Энд юу харагдж байна вэ гэхээр энэ хүүхдүүдийн энэ амжилтын цаана бол маш олон хүчин зүйл байна. Ядаж л энэ хүүхдүүд эрүүл байна. Өнөөдөр хувийн сургууль сурч байна. Ямар нэгэн байдлаар гэртээ өвчтөе ээжигээ юм бол аавыгаа асрах шаардлагагүй байна. Сургалтын төлбөрийн цаанаас нь бэлэн байна. Өөрөөр хэлбэл энэ хүүхдүүд зүгээр л жоохон хичээгээд бусдаас илүү хөдөлмөрлөөд энэ намхан шатаар амжилт руу дээшээ өгсөхөд маш ойрхон байна. Эсвэргээрээ тэр шатны доор байгаа түрүүчийн бидний хэлсэн нийт хүн амын бараг 60-70% те шатны доор байна. Энэ хүмүүс зүгээр л илүү хичээгээд дээшээ яагаад амжилт руу гарч болохгүй гэж. Яагаад тэгэхээр тэдний тэр нийгмийн саа дотор нь маш өндөр энэ шатн дээр байгаа шиг. Энэ сад дотор нь юу юм бэ гэж хүмүүс асууж магадгүй те. Өнөөдөр илүү ажиллаад илүү хөдөлмөрлөөл яагаад дэвшилж болохгүй гэж. Энэ маш олон хүчин зүйл байгаа. Жишээлбэл чанартай боловсрал, эрүүл мэндийн үйлчлэгээ. Энэ хүмүүс жишээлбэл боловсрал эзэмшээгүйсээ болоод ур чадвар байхгүй. Ур чадваргүйсээ болоод ажил байхгүй. Ажилтгүйгээс болоод цалин байхгүй. Цалингүй юм чи хоримтлал байхгүй. Хоримтлал авахгүй юм чинь хөрөнгө оруулалт хийж чадахгүй өөртөө. Гэт өөрөөр хэлбэл юм ядуурлын занганд орсон байдаг. Гэтэл бид нар өнөөдөр дээр нь хөөсөн дотроосоо амжилтанд ойрхон байгаа ямар нэгэн байдлаар амьдралын боломжтой хүмүүс дээр нь зогсчоод доор байгаа хүмүүсийгээ хөөсөн дотроосоо шүмжлээд та нар өнөөдөр илүү ажиллах хэрэгтэй гэд хэлэх ямар ч боломжгүй байна. Энэ ядуурл энэ бүх нийгэм тулгамж байгаа асуудлын гол шалтгаан бол энэ том нийгмийн тэгш ус байдал бүтцийн ялгаа байна гэдгийг би энэ зургаар харуулах гэж хичээж байна. Ингээд ч дуусангүй. Энэ бид нар одоо өнөөдөр хөөсөн дотроос сая асуудлыг харлаа. Хөөсөн дотроос хүмүүсийг шүмжлээ. Эсвэргээрээ өнөөдөр бид нар нийгмийг яаж харж байна вэ гэхээр бидний өдөр тутмын харилцаа нийгмийг төсөөлөх төсөөл зөвхөн өөрийн явцгүй хүрээлэл дотроо бүрддэг. Энэ судалгаанаас жишээл харахад бид нар бүх нийгмийг юу гэж төсөөлдөг, хинд итгэдэг, хинтээ хамтарч ажилладаг вэ гэхээр дандаа ойр дотныхоо аав, ээж, найз нөхөд хамт олон тэ хамаатан садан нараад бидний нийгмийн харилцааг ингэж хязгаарлагддаг. Өөрөөр хэлбэл бид нар өөрсдөө хөөсөн дотор байна гэсэн үг. Тэгэхээр хэдүүлээ энэ хөөснөөс гарахын тулд яах ёстой вэ? Энэ бүх зөвхөн ингэж проблем яриад суугаад авах шүү дээ. Эндээс гарахын тулд яах вэ гэхээр 2 зүйлийг хийх хэрэгтэй. Нэгдүгээр түрүүчийн хэлсэн тэр нийгмийн томоохон саад дотор энэ том өндөр шатыг бид нар намсгаж доор байгаа хүмүүс дээшээ гарах боломжтой болох ёстой. Өөрөөр хэлбэл нийгмийн өөрчлөлтийг хийх ёстой. Тэгэхдээ ингэхэд юу саад болж байна вэ гэхээр амьдралын боломжтой байгаа өнөөдөр Монголын ирээдүй болсон залуучууд бид нар өөрсдөө ийм хөөсөн дотор байгаа тохиолдолд хизээч энэ өөрчлөлт бий болохгүй. Тийм учраас бид нар энэ 2 сум заасан байгаа шатаад янзлая, тэгшлээ. Хоёрдугаарт өөрсдөө хөөснөөсөө гаръя гэдэг асуудал гарч байна. Энд хөөсний зураг байна те. Хувь хүн лөө бурууг эсвэл зөвийг өгсөн. Тухайн хүнийг нийгмийн бусад бүх асуудлаас тусгаарлсан ийм байдлаасаа гараад хэдүүлээ тухайн нийгмийг тухайн хүний буруудгаар биш цаад учир шалтгаан нөхцөл нь юу вэ гэдгийг илүү өргөн хүрээнд илүү ухаалгаар мэдээлэлтэй судалгаатаагаар харж чаддаг ийм залуу боловсон хүч өнөөдөр болох ёстой. Ингэж тэгвэл яагаад бид нар хөөснөөсөө гарах ёстой гэж инглигээд яах вэ гэхээр миний одоо та бүхэнд харуулад байгаа энэ зураг шиг бид нар нийгмээ бүх хүн тэгш боломжтойгоор тэгш гараанаас
дээд тэр чатны оргилд амжилтанд хүрдэг ийм боломж бүхий, ийм зөв бүтц бүхий нийгмийг үүсгэхэд хамгийн гол суурь нь бид нар өөрсдөө хөөснөөсөө гарах явдал юм. Бүгдээрээ энэ хөөснөөс гарахын тулд өнөөдрөөс эхлээд миний түрүү чи уриалаадсан асуудлыг хин нэгэн төрөө эсвэл хин нэгэн хувь хүний аз эсвэл азгүйтэл гэхээсээ илүү бид нар яаж цогцоор нийгмийг харж байна вэ? Ийм чадах биднэрт байна уу гэдэг дээр ажиллаж эхлэе гэж уриалмаар байна. Баярлалаа.